20 минут хүрэх үзэгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн мегмар гарагийн дугаар эхлээд бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хүл авч өснө. Зуангас сүмд үндэсний бич хүсгийн баяр амжилттай зохион байгуулагдлаа. Бэлгийн болон нөхөрч эрүүл мэндийн цогц үйлчилгээс сургалт боллоо. Боловсролын бүтээмж аян үргэлжилж байна. Чандамар эрдэнэ боловсрол сургуулийн сурагчид бүтээжүүл ажиллагаа өрнүүлжээ. Овс аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд экологи дээлтэй эко урсгалын бүтээлийн уралдаан зохион байгууллаа. Next Electronics-ийн хаврын нээлт дагуулалтаа эхэллээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар жил бүрийн 5 дугаар сарын эхний 7 хоногт улс орон даяар зохион байгуулагддаг үндэсний хил хүчгийн баяр Зүүн хангас сүмд болж өндөрлөө. Энэ жилийн хил хүчгийн баярт 24 сургуулийн Монгол хил хүчгийн багш нар оролцсон байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2003 оны 105 дугаар зарилгааг хэрэгжүүлэх, үндэсний хэмжээнд тэмдэглэн өнгөрүүлэх, их хэлээр эрхэмлэн дээдлэх бичиг соёлын дурсгалаас сурталчлах зорилгоор жил бүр зохион байгуулагддаг үндэсний бичиг үсгийн баяр 2017 арга хэмжээ Зүүн хангас суманд 2 өдрийн турш амжилттай зохион байгуулагдлаа. Энэ жилийн бичиг үсгийн баярын Овс аймагт хэрэгжиж байгаа Монгол хэл бичгийн хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулагдсанаар илүү өргөн цар хүрээтэй болсон байна. Тус бичиг үсгийн баярт 24 сургуулийн багш нараас гадна аймгийн засаг Бат сайхан аймгийн засгийн тамирын газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга Амраа нарын аймгийн удирдлагууд оролцсон байна. Бичиг үсгийн хүн төрөлхтний түүхийн урт замд ус үндэстнүүд, ясны угсаатнуудын удаа дараа зохион хэрэглэж, гээж мартжээ сэргээн шинжилж ирсэн олон бичиг үсгийн дотроос түүхэн нас хэв хэлбэр, зурлаг, татлага, байрлалаараа ч давтагдчихгүй өвөрцөлөө. Эмээс ирээдүйн хойч үеийн маань Монгол бичгээ сурч эзэмшихэд энэ арга хэмжээ чухал ач холбогдолтой юм а. Энэ хөтөлбөрийн хүрээнд Зүүн хангас сум маань иргэд мэрэгжлийн бус багш нар төрийн албан хаагч сурагчдынхаа дунд Монгол бичгийн уншлагыг явуулаад 1-р шатыг явуулаад 2-р шатанд буюу бичиг үсгийн баяраар уншлагын уралдаанд оролцох хүмүүсээ бэлтгэсэн байсан. За ингээд бичиг үсгийн баяраар мэрэгжлийн бус багш нар болоод сурагчид төрийн албан хаагч иргэдийн дунд Монгол бичгийн уншлагын уралдааныг зохион байгуулахад жирийн нэг малчин иргэн 121 уншиж байсан. Энэ ажлын хүрээнд зөвхөн иргэд төрийн албан хаагч мэрэгжлийн бус багш сурагчдыг монгол бичгээр уншуулах, монгол бичгээр түгээн дэлгэрүүлэх, сурталчлах сургах тал дээр энэ ажлыг зохион байгуулснаас гадна энэ 4 төрөл дээр 100-аас дээш уншсан 3 хүнийг монгол бичгийн сурагч багшаар батламжилж ирсэн. За энэ батламжлагдсан сурагч багш нар маань монгол хэлний багш нартай хамтраад энэ 18-аас 45 хүртэл насны ажилгүй иргэдийг монгол бичиг сурах ажил дээр нэлээд нэг хүчин зүтгэл гаргаж ажиллах ёстой. Ийм өрөөх хүлээж байгаа. За энэтэй адилхан бүх сургууль маань сурагч багш нараа энэ хөтөлбөрийн хүрээнд бэлтгэх ёстой. Сурагч багш нар маань өөрсдөө багш гэж бодох хэрэгтэй. Нөгөө талаар нээлтийн үйл ажиллагааг зохион байгуулахад Зүүн хангас сум болоод Зүүн хангас сургуулийн хамт олон маш сайхан бэлдсэн байсан. За тэгээ багш нарын дунд чөлөөт тоглолт зохион байгуулсан. За энэ багш нарын бичиг үсгийн баяраа тэмдэглэж байгаа энэ үйл ажиллагаанд Өндөр хангас сумын багш нар лүү жанжингүн хэмээх лувсан дундуугаан шүлэг яруу найргаар хүүхдийн бүтээл юуг хэлээрээ яаж хөгжүүлсэн бэ гэдэг тал дээр сургалт яг хүүхдийг хөгжүүлсэн хүүхдүүдэд дагуулж ирээд уран уншуулад зохиосон шүлгийг нь уншуулад лувсан дундуугаан намтар уран бүтээлийг нь сурталчлаад сургалтыг зохион байгуулсан. За энэ сургалтын дээр аймгийн засаг дарга Бат сайхан маань бас баруун Монгол болоод халах Монголыг тусгаарлахад энэ элжигнэ халахыг Нован Цэрэг ангийн хошууг яг энэ баруун Монголын кил болгож тэр Зүүн хангас сумын суурьшуулснаас эхлүүлээд бүх хүүхдүүдийг ярьж өгсөн маш их сонирхолтой байсан. Тэгээд энэ удирдлагууд маань бас багш нарыг цаашаа энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллахад болоод иргэд олон түмэн энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллахад ямар ач холбогдол өгч ямар сэтгэл зүгээр яаж ажиллах ёстой гэдэг тал дээр нэлээд их урам зориг өгсөн энэ сургалтыг илүү ач холбогдолтой, илүү хүндэтгэлтэй, илүү үндэсний бичих соёлоороо бахархах энэ үзлийг төлөвшүүлж сэргээж өгсөн энэ үр дүнтэй ажил боллоо. Үндэсний бичиг үсгийн баярыг Зүүн хангас сум өндөр хэмжээнд зохион байгуулсныг онцолж байсан юм а. Дараагийн мэдээлэл хүргэе. Дайны засгийн газар Мэри Стокс олон улсын байгууллагын санхүүжилтээр манай аймагт хэрэгжиж байгаа Данитагийн төслийн хүрээнд төслийн багийнхны их хөрх эмэгтэйчүүдийн эмчнэрт бэлгийн болон нөхөн өрчхүйн эрүүл мэндийн цогц үйлчилгээ сэдвт 2 өдрийн сургалт зохион байгуулагдаж байна.
Дайны засгийн газар Мари Стопс олон улсын байгууллагаас гэр бүл төлөвлөлт нөхөр зөвхөн эрүүл мэндийг сайжруулах зорилготой жирэмслэгээс хамгаалах эм хэрэгслийн хүртээмж хэрэглэг нэмэгдүүлэх, үр хөндөлтийн эрсдлээс сэргийлэх Данида төслийг Монгол улсад 2014 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд уг төсөл манай аймагт өнгөрсөн 10 дугаар сараас хэрэгжиж эхэлсэн байдаг. Тэгвэл Данидагийн төслийн багийнхан төслийн хэрэгжилт үр дүн хилэлцэх зорилгоор манай аймагт ажиллаж байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгчдэд нөхөр зөвхөн болон бэлгийн эрүүл мэнд, гэр бүл төлөвлөлт, жирэмслэгээс хамгаалах орчин үеийн аргуудын талаар мэдлэгийг сэргээж зөвлөгөө өгөх арга техникт сургаснаар үйлчилгээний төрөл хүртээмж сайжирч үйлчилгээ үзүүлэгч нарын ур чадвар нэмэгдэж нөхөр зөвхөн насны эмэгтэйчүүдийн дунд гэр бүл төлөвлөлтийн хангалттай хэрэгцээний хувь нэмэгддэг байна. Энэхүү сургалтанд хамрагдсан их барих эмэгтэйчүүдийн эмчнаар сургагч багшаар бэлтгэгдэж цаашлаа сум орон нутагта бэлгийн болон нөхөр зөвхөн эрүүл мэндийн талаар зөвлөгөө зөвлөмжийг хүргээд явах юм байна. Өнөөдрийн сургалтаар бол урд нь бол бид нар бол бэлгийн болон нөхөр зөвхөн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сайжруулах чиглэлээр бүх сургалтыг зохион байгуулж ирсэн бол энэ удаа мөн энд агуулга дотроо орж явдаг зөвлөгөө өгөх арга барилыг сайжруулах сургалтууд явж байна. Тэгэхээр өнөөдрийн хэмжээнд бол бид бүхний өмнө тулгамдж байгаа асуудал бол мэдлэг мэргэжлэн сайжраад байгаа хэдий ч яг зөвлөгөө өгөх ур чадвар хандлага гэдэг маань одоо дутагтаад байгаа учраас бид нар энийг сайжруулах зорилгоор энэ удаагийн сургалтыг их барих эмэгтэйчүүдийн бага эмч нартай зохион байгуулаад сурч байна. Энэ сургалтанд бол 18 сумаас бүх их барих бага эмчнэр хамрагдаад 2 өдрийн сургалтанд хамрагдаад сургагч багш болно. Тэгэхээр бусад аймагуудыг бодох юм бол Увс аймгийн удирдлагуудын тийм ээ хамтын ажиллагаа тухайн орон нутгийн эмч эмнэлгийн ажлуудын хандлага их эерэг байдаг. Тийм учраас олон улсын байгууллагатайгаа хамтран ажиллах энэ төслийг бол их өндөр хэмжээнд хүлээж авч 7 сарын хугацаа, богино хугацаа боловч энд бид нар их үр дүнтэй хамтран ажилласаар ирсэн. За тэгээд энэ удаа бол бид нар 10 хоногийн томилттой ирсэн байгаа. За 10 хоногийн хугацаанд бол 3 өдрний тухайн Увс аймгийнхаа орон нутагт ажиллаад тэгээд үлдсэн хоног дээр болохоор бид нар баруун туран суманд 6 сумын хамтарсан үйл ажиллагаа зохион байгуулсан. За энд болохоор нутгийн удирдлага, засаг даргын тамгын газруудын уулзалтуудыг хийгээд бас эмч эмнэлгийн ажилтнуудтай бид нар сургалтаа зохион байгуулад мөн өсвөр үеийнхэн залуучуудтай бас урьдчилан сэргийлэх зорилгоор бас бид нар кампанит ажлуудыг дэвж яах гэсэн уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулад ингээд ийм үйл ажиллагаанд хийхээр төлөвлөд ирсэн байж байна. За энэ төсөл хэрэгжснээр бол бид нар бол яг улсын хэмжээнд энэ төсөл хэрэгжээд дууссан байж байгаа. За энийхээ дагуу бид нар болохоор хөдөө орон нутгт 2 аймаг дээр үр дүн гаргая гэсэн байдлаар энэ төслөө үргэлжлүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ үргэлжлүүлээд яг энэ Увс аймгийн хэмжээнд болохоор маш их эерэг үр дүнгууд ирсэн. Хүмүүс бол орон нутгийнхаа тийм ээ эрүүл мэндийн салбарт итгэл нэмэгдээд тусламж үйлчлэгийг бол аюулгүй орчин, тог тухтай орчинд авах энэ боломж болцоо нэгдсэн байж байгаа. За тэрний дараа болохоор үр хөндлөлт, аюулгүй үр хөндлөлт гэж яригдж байгаа тийм ээ. Тэгэхээр аюулгүй үр хөндлөлт ямар төвшөнд байх вэ гэхээр хүн эрхийнхээ дагуу ирээд чөлөөтэйгээр ирээд тийм ээ тусламж үйлчлэгийг аюулгүй сэтгэл ханамжтай авах хамгийн чухал юм байж байгаа. Тэгэхээр энэ дагуу бид бүхэн үйл ажиллагааг явуулаад ирж байгаа гэсэн үг юм аа. Мөн энэ төслийн бас нэг давуу тал нь юу юм бэ гэхээр хүн болгоны тэр тохиолдог эмэгтэйчүүд тохиолдог бэрхшээлтэй асуудлууд ялангуяа хүсээгүй жирэмслэлтийг асуудлыг аюулгүйгээр шийдэх ийм нөхцөл боломжийг Мэристос олон улсын байгууллагын Данидагийн санхүүжилтээр байгуулж өгсөн иж бүрэн кабинет маань бүрдүүлж өгсөн байгаа. Мөн энэ төслийн хүрээнд бид нар Тариалан суманд сургалт явуулсан. Тариалан сумын өсвөрийн сурагчид эмэгтэйчүүдийн дунд сургалт явуулсан. Гэр бүл төлөлтийн орчин үеийн арган хэрэглээг өөрсдөд зааж өгсөн. Төслийн хүрээнд хүн амын бэлгийн болон хөржихүн эрүүл мэндийг сайжруулахын тулд хэд хэдэн чиглэлээр ажилласан байна. Үүнд бэлгийн болон хөржихүн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний талаарх бодлого, эрх зүйн таатай орчин бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлэх, үйлчлүүлэгчийн хөржихүн эрхийг хангах, мэдээлэл авах, сонголт хийх боломжийг нэмэгдүүлэх, чанартай тусламж үйлчилгээ, жирэмслэгээс хамгаалах эм хэрэгслийн хүртээмж, хэрэглээг нэмэгдүүлэх, бэлгийн болон хөржихүн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний стандарт, удирдамжийг хэрэгжүүлэхэд бодиттой дэмжлэг үзүүлэх, эхнэр ан эндэгдлийг бууруулах, мянганы хөгжлийн 5 дахь зорилтыг биелүүлэхэд дэмжлэг үзүүлэх, улсын хэмжээнд жирэмслэлээс хамгаалах эм хэрэгслийн түгээлтийг өргөжүүлэх зэрэг ажлуудыг төслийн хугацаанд хийсэн байна. Зүрхний төрөлхийн гажигтай 6 хүүхэд энэ сард мэс заслалд төлбөргөө орохоор болжээ. Өвөр хангаа Төв аймаг болон Шингэлтэй Баян зүрх, Баянгол дүүргээс эдгээр хүүхдүүдийг сонгосон бөгөөд бүгд найрамдах Солонгос улсад эмчилгээгээ хийх юм байна. 6 хүүхдийн мэс засал эмчилгээний зардлыг бүгд найрамдах Солонгос улсын Сильвен Шарм хариуцж байна. Тус байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газрынхан 2008 оноос өөрийн улсын дануу нэмэлттэй хамтран зүрхний төрөлхийн гажигтай 67 хүүхдийн мэс заслын зардлыг даан эмчлүүлжээ. Эрүүл мэндийн сайд тус байгууллагын төлөөлөлтөд уулзаж талархал илэрхийлсэн бөгөөд цааш
цаашид Монгол улсад зүрхний мэс цэцэл хийх боломж бололцоог бэхжүүлэхэд хамтран ажиллах талаар санал солилцсон байна. Азербайджаны жудо бүхийн холбооноос Монголын жудо бүхийн холбоонд 3 жудочдыг тусалсан шигшээ багт авах талаар санал ирүүлсэн байна. Эрэгтэй жудо бөхөөрөө дэлхийн алдартай Азербайджаны жудо бүхийн холбоо Токио 2020 Олимпийн наадамд эмэгтэй бага хүчрхэгжүүлэхээр улс орнуудаас жудоч төрсөн байна. Токио 2020 Олимпийн циклд хасах 48 кг, базар арагчаа хасах 52 кг буян гişиг, хасах 57 кг ичнэ хорлооноор Азербайджаны шигшээ багийн нэрийн өмнөөс барилт харууллаа. 3 жудоч Азербайджанд очиж шигшээ багтаага бэлтгэлд оржээ. Энэ сарын дундуур болох Лалын шашин орнуудын спортын их наадмын сонгон шалралтанд оролцохоор олжээ. Монголын жудо бүхэн холбоонд Турк улсаас мөн санал ирээд байгаа юм байна. Ерөнхийлөгч нэр дэвшүүлэх ажиллагааг санал авах өдрөөс 55 өдрийн өмнө эхлүүлж 5 хоногийн хугацаанд дуусгах гэж хууль заасан. Иймээс сонгуулийн ерөнхий хороо 5 дугаар сарын 2-ноос 6-ны өдрүүдэд нэр дэвшигчийг аль биесээр бүртгэж авах юм а. Харин сонгуулийн ерөнхий хороо нэр дэвшигчийг бүртгэсний дараа ажлын 5 хоногийн дотор буюу 5 дугаар сарын 17-ны дотор нийтэд мэдээлэх бөгөөд нэр дэвшигчийг бүртгэхгүй байх үндэслэл байхгүй бол нэр дэвшигчдэд 5 дугаар сарын 27-ны өдөр үнэмлэх олох юм байна. Монгол улс нутаг дэвсгэрээ цөмийн зэвсэггүй бүс болгохоор зарласны 25 жил үр дүн цаашаа тавих зорилтыг хэлцэж байна. Үүнд анхны ерөнхийлөгч Очрот болон бусад хүмүүс оролцсон Монгол улсыг цөмийн зэвсэггүй бүс болгох чиглэлд бодлого барьж байсан бодлого болон цаашаа хэрэгжүүлэх арга хэмжээний талаар илтгэл хэлцэж байна. Тухайлбал Монгол улсыг цөмийн зэвсэггүй бүс болгох талаар явуулж ирсэн бодлого хүрсэн үр дүн 3 дахь хүрсийн бодлого ба цөмийн зэвсгээс ангид Монгол улсын статусны харилцан хамаарал гэх мэт олон талын судалгааг тусгасан байна. Ипотекийн зээлийн эргэн төлөлтөө сар бүр 23 орчим тэрбум төгрөг банкнуудад төвлөрч эргээд зээл болон гарч буй юм а. Тэгвэл Монгол банкнаас сар тутам болгодог ипотекийн зээлийн их усүрээр олгох зээлдэгчийн 25%-ийн хөдөө орон нутгаас хамруулах чиглэлд банкудад өглөө. Ингэснээр банкнаас зээлийн шийдвэр гарсан ч ипотекийн зээлийн санхүүжилт хүлээж байсан иргэдийн асуудал шийдэгдэх хэмээн үзэж байна. Үүний зэрэгцээс цаашид зээлийн хүртээмж орон нутагт нэмэгдэх бололцоотой болж байгаа юм а. Уг зээлийн санхүүжилтийн зарцуулалт нь Монгол банк хяналт тавьж ажиллах юм. Монгол банк энэ оныг дуустал ипотекийн 8% хүүтэй зээлийг сар бүрийн үндсэн төлбөрийн эргэн төлөлтөөр санхүүжилж байгаа байлаа. Ингээд ипотекийн зээлийн санхүүжилтийн үлдсэн хэсгийг Монгол Улсын засгийн газраас улсын төсөв тусган шийдвэрлэх болсон. Монгол Улсын засгийн газар олон улсын валютын сантай тохиролцсон өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд Монгол банк нь төсөв шинжтэй үйл ажиллагааг санхүүжлэх болсон. Ийм учраас ипотекийн 8% зээлийн төлбөрийг эх хонд багтаан засгийн газарт шилжүүлэх юм а. Оюун нэмж улсын бүртгэлийн ерөнхий газраас бүртгэлийн үйл ажиллагааг түргэн шуурхаа хүргэх зорилтын хүрээнд Монгол банкны карт уншигч буюу POS машин үйлчилгээндээ туршилтаар ашигласан байна. Ихтэй ээлжинд гадаад паспортын үйлчилгээндээ POS машин ашиглаж эхэллээ. Ингэснээр иргэд гадаад паспорттой холбоотой тэмдэгтийн хураамжийг төлөхийн тулд заавал банк руу явж очир дугаар зогсох цаг хугацаагаа алдах шаардлага болсон байна. Цаашид бүртгэлийн бүх үйлчилгээнд POS машин ашиглахаар зорьж байгаа гинэ. Дараагийн мэдээлэл хүргэе. 2016-аас 17 оны хичээлийн жил дуусгаж байгаатай холбоотойгоор аймгийн боловсрол соёл урлагийн газраас боловсролын бүтээмж аяныг аймгийн хэмжээнд зарласан бөгөөд тус аян сургууль бүр дээр амжилттай хэрэгжиж байна. Энэ аян үндсэн 3 шаттайгаар зохион байгуулагдаж байгаа юм байна. Аймгийн боловсрол соёл урлагийн газар 2016-аас 2017 оны хичээлийн жилийн эрхэм зорилго болох сургууль цэцэрлэг нь хүүхэд хүний хөгжлийн төв байна гэсэн ерөнхий зорилгын хүрээнд боловсролын бүтээмж сарын аяныг өнгөрсөн 4-р сарын 17-ноос 5-р сарын 17-ныг хүртэл аймгийн хэмжээнд бүх сургууль цэцэрлэгүүдийн донд зарласан бөгөөд тус аян амжилттай үргэлжилж байна. Боловсролын бүтээмж аянаар багш бүр сургууль бүр бүтээлч ажиллаа тодорхойлон сурталчилж тэргуун туршлагаа түгээн дэлгэрүүлэх учиртай юм а. Энэхүү аян 3 шаттай бөгөөд эхлээд сургууль тус бүр дээр багш заах аргын нэгдэл дундаа тодорхой ажлуудыг зохион байгуулна. Дараа нь сургууль цэцэрлэгийн хэмжээнд үйл ажиллагаагаа зохион байгуулан харин төгсгөлд нь аймгийн хэмжээнд нэгдсэн арга хэмжээ зохион байгуулагдах юм байна. 2016-аас 17 оны хичээлийн жилийн ерөнхийдөө төгсгөлийн үйл ажиллагаа явуулж байгаа холбогдуулан бид нар бас жилийнхаа ажлыг дүгнэх тайлгнах үе шат маань ирж байна. Энэтэй холбогдуулаад боловсрол соёлын газраас боловсролын бүтээмж буюу боловсролын бүтээлч үйл ажиллагааны сарын аян зарлаад утгагүй дүнгээ гаргаж хийх гэж байна. За боловсролын бүтээмж гэдэг нь ерөнхийдөө бид нар хүүхэд хүний хөгжлийн төв байна гэсэн 2016-аас 17 оны хичээлийн жилийнхаа үндсэн зорилтынхаа хүрээнд энэхүү үйл ажиллагааны тайлгнах үйл ажиллагаа явуулах гэж байна. За энэ үйл ажиллагаанд ерөнхийдөө сургууль, цэцэрлэг, цэцэрлэгийн
одоо багш нар хүүхдүүд маань жил болгоно бол тайлангаа тавьдаг. За энэ тайлан тавьдаг үйл ажиллагааг ерөнхийдөө бид нар бүтээлч үйл ажиллагаагаар бас ард иргэдтэй нийтдээ боловсролын салбарт хийсэн одоо ололт амжилт одоо багш нарын маань бас шилдэг амжилтуудыг энэ одоо боловсролынхаа бүтээмжийнхаа үйл ажиллагаагаар бүх сургуулиудынхаа тайланг хамтруулан одоо тавина. За энэ бүтээмж бол 3 үе шаттай зохион байгуулагдж байгаа. Нэгдүгээрт нь бол мэрэгжлийнхаа зах аргынхаа нэгдлийнхаа үйл ажиллагаар эхний үе шат явагдана. За хоёрдугаарт нь болохоор сургуулиуд өөрсдөө одоо энэ хийсэн одоо онныхаа одоо амжилтуудыг одоо бүтээлүүдийг сургуулиуд дотроо өөрсдөө зохион байгуулагдана. За гуравдугаарх нь болохоор ерөнхийдөө сургуулиас шалгарсан одоо хамгийн сайн одоо бүтээлч үйл ажиллагаа жишээлбэл одоо энд одоо сайн хичээл үйл ажиллагаа байна. За багш нарын шилдэг одоо бүтээлийн уралдаанууд байна. За хүүхдүүдийн жишээлбэл тайлан тоглолтуудаас жишээлбэл өөрсдийнхөө зорилтын хүрээндээ одоо хийсэн ажлуудыг одоо аль сургуулийн аль цэцэрлэгийн үйл ажиллагаа хамгийн сайн байна гэсэн үйл ажиллагаа бид нар 2 дугаар шатанд нь шалгаруулад 3 дугаар шатанд аймгийн хэмжээндээ бид нар одоо цэнгэлдэх хүрээлэндээ 5 сарын одоо 18-9-ний үед бол энэ үйл ажиллагааг зохион байгуулахаар одоо ажлаа төлөвлөсөн байна. Энэ хоёрын хэрэгжснээр бүх сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааны тайлан тодорхой болж боловсролын салбарын ахиц дэвшил өөрчлөлт харагдах учиртай юм а. Дараагийн мэдээлэл хүргэе. Чандам Эрдэм ахлах сургуулиас 7 хоног өрг бүтээлч ажлыг зохион байгуулж байгаа юм. Тэгвэл өнгөрсөн 7 хоногт математик, физик, биологи, хими хичээлээр сурагчдын дунд бүтээлч үйл ажиллагааг өрнүүлж олон төрлийн уралдаан тэмцээн зохион байгуулсан байна. Чандам Эрдэм ахлах сургуулиас 7 хоног бүр нэг бүтээлч ажлыг хийж сурагчдынхаа бүтээлч үйл ажиллагааг хөгжүүлсээр байна. Тэгвэл энэ удаад математик, физик, биологи, хими хичээлийн судлагдхуунуудаар сурагчдын дунд уралдаан тэмцээн зохион байгууллаа. Мөн сурагчдын сэтгэхүй хөгжүүлэх зорилгоор гар доорх материал ашиглан сонирхолтой бүтээлүүдийг хийлгэж дэлгэн харууллаа. Энэ ажлынхаа хүрээнд бид нэр 5 ажил төлөвлөсөн байгаа. За тэгээд энэ ажил маань төлөвлөсөн ажлуудаас сурагчдад одоо бүтээлч үйл ажиллагааг өрнүүлэх, сурагчдын одоо сэтгэх чадварыг хөгжүүлэхээр ийм бүтээлч үйл ажиллагааг төлөвлөсөн энэ ажил маань үр дүнгээ хэлцээ сурагчид бас нэлээд идэвхтэй санаачлагтай бүтээлч үйл ажиллагааг хийсэн. Тэгээд тэднэрийнхээ хийсэн одоо бүтээлээр одоо эцэслэн гаргаж байрлуулсан байгаа. За тэгээд дараа нь бол эцэг эхчүүдийг урьж хичээл суулгасан. За энд бол 6-аас 10 дугаар ангийн хэмжээнд одоо эцэг эхчүүдийг үзүүлэх хичээл заасан. За дараа нь бол энэ авиас оюун ухаанаас сурцгаая гэсэн ийм сурагчдын сэтгэхүй хөгжүүлэх тэмцээн явуулсан. Тэгээд энэ маань ахлах дунд гэсэн ангиллаар явагдаж сая бид нар шагналаа гардууллаа. Тэгээд эссе бичлэгийн уралдааныг бас ахлах дунд ангиудад төс төстөн зарлаж эрдэнгийн дүгнэлтэд гаргасан байгаа. За тэгээд энэ үйл ажиллагаанд бүх ангиуд маань идэвхтэй сайн уралдсан. Тэгээд бусад одоо мэрэгжлийн багш нар маань ангиуд төрсэн багш нар маань ангиудаа идэвхтэй сайн хамруулж бидний энэ 7 хоногийн ажил маань зорилготой хүрсэн сайхан ажил болж өндөрлөө. Сурагчдын бүтээлч үйл ажиллагааг судалж байгаа хичээлээр нь дамжуулан хөгжүүлэх нь чухал ач холбогдолтой гэдгийг багш нар хэлж байсан юм а. Дараагийн мэдээлэл хүргэе. Аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас дэлхийн ургамал амьтан ой усны өдрүүдийг тохиолдуулан ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд экологи дээлтэй эко дурсгалын бүтээлийн уралдааныг зарласан бөгөөд өнөөдөр тус уралдаанд байр эзэлсэн сурагчдын шагналыг гартуулж өгсөн байна. 3 дугаар сараас 5 дугаар сар хүртэл дэлхийн амьтан ургамал ой усны тэмдэглэлт өдрүүд болж өнгөрдөг. Тэгвэл аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас дээрх тэмдэглэлт өдрүүдийг тохиолдуулан хүүхэд багчуудад байгалийн нөөцийн үн цэнийг таниулах, байгаль орчныг хайрлан хамгаалах үзлийг төлөвшүүлэх, гарын доорх материалыг ашиглан их хямд төсөр зардлаар бэлэг дурсгалын зүйл хийж сурах, амьдрал ахуйд ашиглахыг уриалгах зорилго бүхий экологи дээлтэй эко бүтээлийн уралдааныг амжилтаар зохион байгуулж, амжилттай оролцсон сурагчдад шагналыг гардуулж өглөө. 1-р байрыг Алтан шонхор бүтээлээр Цогцлбор 2-р сургуулийн 9 ангийн сурагч Бат Хоригл, 2-р байрыг Ханын зураг бүтээлээр Ахлах 3-р сургуулийн 11 ангийн сурагч Мөнх Наран, 3-р байрыг Ясан шатар бүтээлээр Ахлах 4-р сургуулийн 12 ангийн сурагч Лагуу Сүрнаар тус эзэлж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаглаа. Мөн уралдаанд оролцсон бусад сурагчдад талархал экологи дээлтэй бүтээгдэхүүн урлах, гарын авлага номын хамт гардуулсан юм а. Дэлхийн байгаль хамгаалсан байгаль орчны аялал жуулчлалын газар хоёр хамтран ерөнхийдөө 3 сараас 5 сарын хугацаанд ерөнхийдөө их сарын аян зарласан байгаа. Энд юу гэхээр дэлхийн усны өдөр, ой өдөр,
амтны ургамлын өдрүүдийг тохиолдуулаад манай усны мэрэгжилтэн, биологийн төрөл зүйлээр үүссэн мэрэгжилтэн, оюун мэрэгжилтэнгүүд ерөнхий боловсролын сургуулиуд болон политехник коллежүүдтэйгээр хичээл заасан байгаа. Мөн зөвлөлт бүлгийн эко клубын байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа бол эко клубын сурагчдаа бас тодорхой хэмжээний гарын авлага материал хэвлүүлж, тарааж, мөн их дэлхийн байгалаа хамгаалах ийм уран дор ерөнхийдөө сарын 81-ийг зохион байгуулж явж өндөрлөд сүүлийн ажил маань байгаль экологид ээлтэй гарын доор байдаг хүмүүсийг хэрэгэлдэггүй тийм бүтээгдэхүүнээр бэлэг дурсгалын тийм зүйл хийх юм уралдаан байсан. Энэ уралдаанд маань ерөнхийдөө 3 сургуулийн 9 хүүхдийн бүтээл ирсэн байна. Тэгээ өнөөдрийнээс бид нэр дүгнээд эхний 3 байраа ерөнхийдөө шагнаж урамшууллаа. Байгаль их дэлхийн маань өөрөө мөнх юм биш ерөнхийдөө тодорхой хэмжээнд хүний үйл ажиллагаа болон энэ экосистемийн үйл ажиллагаагаар өөхөж ингэж хоригдож янз бүр болж идэг. Тэгэхээр энэ дээр бидний тодорхой байгаа өөрсдөө амьдарч байгаа энэ цаг хугацаанд байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах. За ингээд модны боргоцоогоор одоо эхний 1-р байранд орсон хүүхд алтан шугуур хийгээд төрүүлж байна. Энэ нь бол бас утга агуулгын хувьд бас их маш их юм гүн утга агуулга бүхий зүгээр байгаль дээр ингээд хөвтчихийдэг тийм боргоцоогоор ингээд бас бүтээл хийгээд ирүүлж байгаа. Тэгэхээр энэ маань цаашид бид нар юу хөгжүүлэх вэ гэхээр тодорхой хэмжээний гарын доор байдаг хүмүүсийг хэрэгэлдэггүй энэ бүтээлүүдээр бас сувнэрийн зүйл хийгээд цаашид эдийн засгийн эргэлтэнд оруулах ийм ач холбогдолтой байгаа ерөнхийдөө бол. Алтан шонхор гэдэг бүтээл хийсэн байгаа. Энэ бүтээлээ байгаль дээр хэрэглэгдэггүй боргоцоо ашиглан урсан байгаа. Алтан шонхор. Яг зөвхөн алтан шугуурыг уралгуулсан бай бас нэг учиртай байх тийм ээ. Шонгор шүү одоо цөөрч байгаа. Тэгээд урайлал байгаль дэлхийг хамгаалъя хийсэн. Доос ер нь хог баг хаях, ер нь хаяхгүй байх, хогийн санд хаях. Тэгээд түүнийг ашиглан өөрт хэрэгцээтэй зүйлийг хийх уриалж байна. Цаашид энэ мэт экологид ээлтэй бүтээгдэхүүнээр сувнэр эдвэлгийн зүйл хийвэл аялал жуулчлалын журмаар зарагдах бүрэн боломж харагдаж байгаа юм а. Next Electronics-ийн Увс аймаг дахь салбарын гадна талбайд Next-ийн цахилгаан бараа гэрээ хун тавилга хамгийн хямд үн өргөн сонголтоор худалдаалагдаж байна. Энэхүү нээлттэй худалдаа 5 дугаар сарын 1-ээс 5-ыг дуустал үргэлжлэх юм. Та нээлттэй худалдааг зорж очсноор сонгосон бараа бүтээгдэхүүнээ 1-ээс 3 жилийн хугацаатай 100% лизингээр газар дээр нь бичүүлж авахаас гадна 300 мянган төгрөгийн худалдан авалт бүрд нэг суглаа авч Супер 5-ны 1 болох боломжтой юм а. Үүнээс гадна смарт зураг худалдан авсан тохиолдолд гэр интернетийг бэлгэнд өгч байгааг дуулгая. За манай Next Electronics-ийн жил болгоно уламжлал болон зохиогддог нээлттэй худалдаа 5 сарын 1-ээс 5 сарын 5-ны хооронд ердөө 5 хоногийн хугацаанд үргэлжлэх байгаа. Энэ хугацаанд та бүхэн дэлхийн тэргүүлэгч брэндийн бүх төрлийн цахилгаан бараа болон тавилгыг хамгийн хямд үнээр худалдаа авах боломжийг манай Next-тэй хамт олон та бүхэнд олгож байна. Үүнээс гадна та бүхэн жишээ нь смарт зурагт худалдаж бол гэр интернетийг авах боломжтой. Бүх бараанууд маш том бэлэг урамшуулалттай болсноос гадна энэ 5 хоногийн хугацаанд 5 супер ассистентээс тодруулах байгаа. Та бүхэн худалдаа авсан барааны үнийн дүнгийн 300 сая төгрөг тутам нэг ширхэг суглаа авснаар 5 сарын 5-нд тодруулах 5 супер ассистент бас нэг болох боломжтой юм а. Үүнээс гадна манай Next Electronics компани 2016 болон 17 онд шинэ загварын бүх төрлийн цахилгаан бараанууд хамгийн өргөн сонголтоор ерөн худалдаалагдж байна. Мөн бүх банкны лизингийн үйлчилгээнд хамрагдах боломжтой. Та бүхэн ямар нэгэн урьдчилгаа төлбөргүйгээр 100% лизинг хамрагдах боломжтой байгаа. Мөн хаан банкны лизингийн үйлчилгээ газар дээрээс нь авах боломжийг манай Next хамт олон та бүхэнд хүргэж байна. Ингээд усчууд та бүхэн ердөө энэ 5 сарын 1-ээс 5 сарын 5-ны хооронд 30 хүртэл хувийн хямдралтаагаар бүх цахилгаан бараа болон гэр ахуйн бүх төрлийн тавилгыг хамгийн хямд хамгийн том бэлэг урамшуулалтаа авах боломжийг манай Next-тэй хамт олон та бүхэнд 5 хоногийн хугацаанд олгож байна. Энэ хаврын хамгийн том бэлэгтэй, хямдралтай, урамшуулалтай, суглаад худалдааг Next зарлаж байна. Эрхэм хэрэглэгчид та бүхнийг Next-ийн нээлттэй худалдаанд хүрч байна.